Багаар ажиллах чадвар ба MBTI. Багаар ажиллах чадварыг та нар юу гэж боддог вэ? Хүн болгонд багаар ажиллах чадвар хэрэгтэй юу? Тийм буюу баг гэсэн үг нь Together everyone achieves more гэсэн үгийн товчлол. Энэ үг нь бүгд хамтдаа илүү ихийг мэдэх гэсэн утгатай. Багаар ажиллах гэдэг нь хоёр ба түүнээс дээш хүмүүс нэг хүсэл зорилго тэмүүлэлээр нэгдэн хамт үйл ажиллагаа явуулахыг хэлдэг. Багаар ажиллахын давуу тал бол шинэ зүйл сурах боломж нэгддэг, олон шийдвэр гаргаж санаа бодлоо чөлөөтэй илэрхийлдэг. Яг энэ санаа бодлоо чөлөөтэй илэрхийлж явах үед тархины шуурга гэх үзэгдэл тархинд өрнөж байдаг. Энэ нь бүтээлч сэтгэлгээг хөгжүүлдэг. Мөн бусдын санаа бодлыг сонсож байгаа учраас эргцүүлэл хийх чадварт суралцдаг. Багаар ажиллах нь ганцаараа ажилласнаас илүү амжилт олдог. Мөн үн цэнтэй туршлагач болдог. Багаар ажиллахад ямар чадварууд хэрэгтэй вэ? Багаар ажиллахад танд хариуцлага, итгэл, сэтгэл, шийдэл, санаачлах зэрэг чадварууд хэрэгтэй. Ерөнхийдөө бол зөөлөн ур чадварууд буюу soft skill-үүд. Бид багийн гишүүдэд бүрдүүлэхдээ хамгийн түрүүнд hard skill-ийг нь хардаг. Гэтэ үүнээс илүү харах ёстой зүйл бол soft skill-үүд байдаг. Энэ нь хамгийн чухал. MBTI дээр нь тулгуурлан баг болж чадах хүмүүсийг олоход илүү хялбар болдог. Шилдэг баг болж чаддаг MBTI бол ESTP, ISTP, ISTJ, ENFJ, ENTJ, INTJ, ESTJ нар юм. Учир нь эдгээр хүмүүст зарчимч, хөдөлмөрч, тууштай зан чанарууд байдаг. Сагсан бөмбөгийн тамирчин Kobe Bryant бол ENTJ. ENTJ нь төрөлхийн удирдагч хүмүүс байдаг. Энэ хүмүүс нь өөртөө итгэлтэй, шийдэмгий, хурц ухаантай, хүсэл тэмүүлэлтэй бөгөөд эдгээр чадваруудаа ашиглан бусдыг байлдан дагуулдаг. Ойрын зайн гүйгч Usain Bolt бол ESTP. ESTP нэрслээс айдаггүй. Өнөөдрөөр амьдардаг хүмүүс. Энэ хүмүүс бусдын заасан замаар биш, өөртөө сонгосон замаар явахыг ирмэлцдэг. Хамгийн нөхөрсөг MBTI бол ESTJ, ISFP, ISTP, ENFP, INFP эдгээр хүмүүс нь их халамжтай, хариуцлагатай хүмүүс байдаг. Таны багт ямар хүмүүс хэрэгтэй байгаа вэ? MBTI дээр тулгуурлан сонгоход илүү амар байгааз мөн MBTI дээр нь тулгуурлан өөрөг хариуцлага ноогдуулахад сайн биелүүлж чадах болно.